Тосгон тосгонд тариачин эр амьдран суудаг байжээ. Тэр тосгон хажуудаа томоохон голтой юмсан ч 100 бороо их орсноос болоод голын ус эргээсээ халин үерлжээ. Яг энэ үед тариачин эр гол руу очивол нэг гөрөөс голд живэн сарвалзаж байж гинэ. Уулын хавцлаар явж байгаад хөл алдан унсан бололтой. Тариачин эр энэ гөрөөс ч бас амьдрах гэж л төрсөн байж таарна. Ингээд өөх гэж байхад нь яаж зүгээр орхив дээ гэж бодоод урт саваа явуулан гөрөөсийг аварч гинэ. Гөрөөс хахаж цацсаар гарч ирээд залгисан усаа гаргахыг хараад тариачин эр гэртээ дагуулan аваачаад асрах болжээ. Маргааш нь тариачин бас л гол руу явжээ. Тэгтэл нэг могой улаанаар эргэлдэх устай хуйлран орж ичгэнэ. Зөв муухай амтэн ч гэлээ. Амь нас гэдэг бүгдд нь үнэтэй болохоор энийг бас яаж зүгээр өнгөрөхөв дээ гэж бодоод могойг гэртээ авчран сүрлэн дунд хийн асарч гинэм. Дараа өдөр нь дахиад л гол руу очлаа. Тэгтэл нэг хүн усанд живээд ам аврахыг гуйн байдгаараа хашгирч байлаа. Хэлж ярьж чадахгүй амтны амийг аварсан болохоор ухаан түүнийг бол бүрч илүү аврахыг бодлого яах вэ? Тэгээд яаран уснаас татж гаргаад гэртээ авчирч зутан шөл хийж оочуулан хуурай ховцсом сүүлж чин сэтгэлээсээ асар нь тойлж гарчээ. Ингээд хэд хоногийн дараа борооч зогсож голын усч татарч гинэ. Тариачин эрийн их үерээс аварсан гөрөөс, могой, хүн гуравч ухаан орж хэвийн байдалдаа эргэн оржээ. Тийм болохоор гурвууланд нь за одоо та гурав өөр өөрийнхөө замаар явцгаач. Амар жимэр амьдарцгаа да гэж хэлжээ. Тэгтэл гөрөөс, могой хоёр хаашаа ч юм явж одоход харин нөгөө хүн буцаж очих гэр бүл, орон гэр юу ч байхгүйгээд тариачин эрийн даалгасан бүхнийг ягштал сайн биелүүлж, үнэн ч ажиллахан амлаж тэндэн үлдэхийг гуйжээ. Ингээд тэр хүнийг гэр бүлийнхэн гишүүнээр тооцсон хамт амьдрах боллоо. Тэд хамтдаа тариалангийн ажлаа хийж амь зуужээ байтал нэгэн өдөр гөрөөс тариачныг зорин ирж гинэ. Тариачин эр гүйр амийн минь аварсан нөгөө гөрөөс байх чинь юунд нааша ирсэн болоо гэж бодоход гөрөөс түүний ханцуунаас чангааж дагаад яв гэсэн дохио өглөө. Тариачин эр дагаж явсаар нэгэн өндөр ууланд очтол гөрөөс нэг газар зогсоод хөлөөрөө газар ухах хөдөлгөөн үзүүлж гин. Сайн харвал тэнд нэг зэрлэг хүн орхойдоо байлаа. Тариачин эр тэр газрыг малттал хүүхэд шиг том хүн орхойдоонууд гарч ирж гинэ. Гөрөөсний заасан газар болгоноос хүн орхойдоо гарсаар бүгдийн түүтэл тэр нь маш их болж гинэ. Зэрлэг хүн орхойдоо маш их үнэтэйд билээ. Ингээд тариачин эр хүн орхойдоогоо зарж их зоостой болоод тодоргоны талбайтай айж болж тариан талбай айж авч сайхан байшин хүртэл барьж жинхэнэ баян эр болжээ. Ийм баяжтал хамт ажиллаж амь зогоож байсан нөгөө хүн нь ажлаас хойш сууж эхэлж гинэ. Тэгсэн мөртлөө тариачин эрээс байнга зоос нэхэж өгсөн болгоныг хамаагүй өрөх болжээ. Мөрийтэйч тоглож бор дарсч бас хүртдэг болж гинэ. Түүний энэ байдлыг анзаарсан тариачин эр тэсгэлгүй нэг удаа хэлж гин. Жаахо ингэж их мөнгө үрээд байвал удахгүй бид амьдрах аргагүй болох нь. Одооноос зайлшгүй хэрэглэх зүйл биш бол чамд мөнгө өгөхгүй гэж гинэ. Түүнээс хойш тэр хүнийг мөнгө шаардахад нь зайлшгүй хэрэглээл биш бол мөнгө өгөн болжээ. Тэгтэл өнөөх хүн тариачин эрд мэдгэлгүй мөнгөний хулгайлан аваад хамаа намаагүй үрж гарчээ. Аргаан барсан тариачин эр чамайг усанд живж байхад чинь ингэж амьдр гэж би авраагүй. Ийм арчаагүй байвал чамтай хамт амьдрах арга алгаа. Тиймээс манайхаас хурдан явж үз. Харин надад битгий гомдорой. Хаач очсон сайн ажиллаж сайхан амьдраарай гэж хэлээд гэрээсээ хөөчихжээ.
Гэтэл тэр хүн хорон муу санаа агуулж тамгийн газар очиод намайг аварсан тэр тариачин хулгай хийж баян болсон гэж гүтгэж хошуу захирагчид алтан хошуу өргөжээ. Ингээд хилс хэрэгтэй гүтгэгдсэн тариачин тамгийн газарт баригдан эцэст нь шоронд орж сэтгэлээр ихэд унжигнэ. Тэгтэл нэг өдөр шоронгийн хаалгаар нэгэн могой гулсан ороод ирж гинэ. Сайн гэгч нь ажиглан харвал өнөөх амийн аварсан могой нь байлаа. Заашгүй энэ могой хүнд байдалд орсныг минь мэдээд аврахаар ирсэн байх гэж бодоод дотор нь уужирч баярлаж байтал харин ч хорт хилэн сунган хөлийн шагаар руу хатгачаад мөрөлдсөн гарч одож гинэ. Хөл нь хавдаж хорн бүх биеэр нь тархан арьс нь харлан үхжиж эхэллээ. Тэгтэн өөдгүй юм уу могой амийн аварсан намайг алах гэж иржээ. Хүний ачийг бачаар хариуллаа гэж бодсон чинь амтэн хүртэл бас ингэдэг байх нэ гэж тариачин харуулсан гашуудж үхлээ хүлээн байтал өнөөх могой дахиад ороод ирж гинэ. Энэ удаа хоосон ирсэнгүй. Амандаа нэг өвс зуусан байлаа. Тариачин тэр өвсийг могойн хадсан орон дээр тавьтал үнэмшгийн аргагүй явдал болж шархан тэр дороо аниж хавдар нь дорхноо буухан тэрэ. Тэр өвс могойн хорыг тайлдаг эмийн ургамал байжээ. Маргааш өглөөнөө шоронгийн гадаа хүмүүс шуугилдахыг сонсвол энэ хошууны захирагч урд шин могойд хазуулаад үх гэж байна гэцгээж байжээ. Тариачин нөгөө могой өөрийн яагаад хадсны учрыг сайн ойлгожээ. Тэгээд шоронгийн харгалзагчийг дуудаж өөрийг нь захирагчид хүргэж өгвөл могойн хорыг эдгэж чадна гэж хэлүүлжээ. Харгалзагч түүний үгийг захирагчид дамжуулж хэлтэл тариачин яаралтай дуудуулж гинэ. Тариачин нөгөө өвснөөс авч очоод шархан дээр нь тавьж захирагчийг эдгэлээ. Захирагч тариачин яриаг нэгэнгүй сонсоод түүнийг шоронгоос суллаж харин хэлс хэрэгтэй гүтгсэн өнөөх хорон санаа түүнийг барьж шоронд хийжээ. Ингээд хүний ачийг бачаар хариулсан атал харин амтэн хүний ачийг тусаар хариулсан ажгүй.